Та бүхэнд 10 дахь удаагийн талын салхи олон улсын мото фестивалийн зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөөг танилцуулъя. Фестивалийн мото парад уламжлал ёсоор их Жанжин Сүхбаатарын талбайгаас цуваагаар хөдөлж 38 км замыг тулан Хүй долоон худагдах Монгол наадам цогцлборт хүрснээр фестивалийн үндсэн үйл ажиллагаа эхэлнэ. Эдинд дотоод гадаадын 5000 орчим зочид, аялагч, жуулчид, мото сонирхчдод зориулсан 6А талбайг хамарсан төлөвлөлтийг хийж байгаа бөгөөд талбайн энэ хэсэгт 2500 мотоциклийн зогсоол, мөн дээр 2 хэсэгт 1500 машины зогсоол байхаар төлөвлөж байна. Наадмын дуу талбайн төв хэсэгт ховор сонин мотоциклийн үзэсгэлэн байх ба түүнийг тойрон мотоклубүүд, ивент итгэгчид болон VIP асрууд байршина. Талбайд фестивалийн үндсэн үйл ажиллагаа явагдах төв тайзнаас гадна ивент итгэгч байгууллагуудын 2 жижиг тайзан дээр төрөл бүрийн сонирхолтой мото сонирхчдод хэрэгтэй олон хөтөлбөр арга хэмжээнүүд зохиогдно. Энэ удаагийн фестивал нь 10 жилийн ойг тохиолдуулсан уламжлал шинчиллийг хослуулсан хөтөлбөртэй бөгөөд нийт мото сонирхогчид, клубүүд, зочдыг бүгдийг нь хамруулах эсрэг наадмын хөтөлбөрөөс гадна open mic арга хэмжээ, дурсамжаа мөнхлөх 2 төрлийн фото бууთ, дуу алдаж сэтгэл доглон мото спортын экстрем үзүүлбэрүүд гээд сонирхон ирсэн хэн бүхэн өөдөх завгүй нэгэн өдрийг ая тухтай өнгөрүүлэх орон зайг төлөвлөн бүтээж байна. Талбайд мотоциклтэй холбоотой төрөл бүрийн худалдаа, орон орны хоол, зууш, уух зүйлс худалдах асрууд байхаас гадна талбайн цөм хэсэгт уламжлал ёсоор 500 гаруй хүн нэг дор багтах ресторан, лаунжийг байршуулахын зэрэгцээ. 150 орчим майхан кемп, 30 монгол гэр бүхий 1000 орчим хүний 5 тух амрах орчныг бүрдүүлэхээр ажиллаж байна. Мөн өөрсдийн майхантайгаа хонох бэлтгэлтэй наадамчтай зориулсан 24 цагийн харуул хамгаалалттай отоглох бүсийг тусгайлан төлөвлөсөн билээ. Түүнчлэн эмнэлэг, цагдаагийн албан хаагчид 24 цагаар бидэнтэй хамтран ажиллаж фестивалд оролцогчдын аюулгүй байдлыг сахин хамгаалах болно. Та бүхнийг талын салхи олон улсын мото фестивалийн 10 жилийн ойд хүрэлцэн эрхийг хүрж байна. Талын салхи 10 жил